Монголд анхудаа Дэлхийн жишэгт нийцсэн кампусын зохион байгуулалттай бүрэн дунд сургууль Трилж Кембриж Горих Трилжийн байгалийн үзэсгэлэнт газар эрдмийн үдэ нээж байна. Трилж Кембриж бүрэн дунд сургууль нь Кембрижийн хөтөлбөрийн дагуу сургалтын үйлчилгээгаа явуулахаас гадна Их Британий Манчестер хотод төвтэй NCC боловсролын корпорацийн математик сүртэй дижитал сэтгэн бодох чадрыг хөгжүүлэх зорилготой DJI хөтөлбөрийг хэрэгжүүлж таны хүүхдийг дижитал эрин үеийн шилдэг мэрэгжилтэн болгон бэлтгэхээр Монгол гадаадын мэрэгжилтэн багш нар маань ажиллаж байна. Манай сургууль орчин үеийн British стандартад нийцсэн 300 хүүхдийн хичээлийн байр дотор Байр, спорт цогцолбор, хөл бөмбөг, сагсан бөмбөгийн талбай, усан бассейн гэсэн бүтээн байгуулалтыг таны бяцхан үрсэл зориулах болно. Таны хүүхэд академик сургалтанд хамрагдахаас гадна төгөлдөр хуурийн дугуйлан, бие хамгаалалт хурлаг, шатар, судоку, балет, бүжгийн дугуйланд хамрагдах боломжтой. Мөн оюун ухааны академийн шилдэг сурагч багш нарын спорт төрөлт, ой тогтоолтын дугуйланд хамрагдах ховорхон боломжийг бүү алдаарай. Байгалийн цэнгээгээ гаарт сурч мэдхийн гэгэн хүслэр жигүүрлэн эрдмийн жигүүрэн дэлгэн ирээдүйд нисэх бяцхан үрсэт тань бүд дэлхийн боловсролын стандарт сургалтын чанарыг санал болгож байна. Цуслан дамрангаа суралцах орчныг хангасан Трилж Кембриж олон улсын дунд сургуульд аюулгүй байдлыг хангасан ухаалаг вакуум орчинд 7 хоног бүрийн 4 өдөр 5 шөнө байрлан суралцах хаяг Улаанбаатар хот, Налайх дүүр, Горьхийн Баруун Сала, Горг Ямаатын ам, Трилж Кембриж бүрэн дунд сургууль.